Сайн байцгаана уу манайхаан, өнөөдрийн бичлэгээр юу хийх вэ гэхлээр бид нарын мэдэх Alibaba шүү дээ. Аймар олон төгрөгтэй болчих заа юу. Одоо дэлгүүрт байсныг би авсан байхгүй юу. Тэгээд дөрвөн төрөл байсан юм. Тэгээд энэ дээр нийлээд тав. Одоо эхлээд бид нар бол энийг мэднэ шүү дээ. Гэхдээ авсаад үзье. Асгачлаа. За, би бас ингээд ам бан гэж магадгүй гээд нэг ундаа авсан байхгүй юу? Гэхдээ бараг гайгүй юм шиг. За, одоо амсъя. Ээж. За, одоо энийг амсъя. Та бараг мэднэ дээ. Аймар гоё. Унаал газар. Оног аваас Оригинал учраас тийм сэтгэл зүй татахгүй л ярьлаа. Гэхдээ гоё юм. 10-аас 8. Байж. Ундаа ингээд тийш чи. Ундаад одоо бид ах тий. Гэхдээ жинхэнэ ундаад оноо гэ. Би нөгөө фүүзний энэ манготой төрөл аймар дуртай байхгүй юу? 10-аас 8.5. Биш, биш. 8.5 оноо гэсэн. За, одоо энэ төрлөө авахгүй надад. За, би харуулъя. Ийм дөрвөн төрлийн авахгүй юу? Одоо энэ дөрвөн төрлийн авсан алинаас нь эхлэх үү? За, абр дэбэр дуу байдаг. Абр дэбэр дуу яа аавын ширээ дотор байсан хэн шилтэй хин гэж байсан бэ? Тэр хүн яг одоо гарч зайлна уу? За, за. Чи 10 30 шүү дээ. За, гарч зайлна уу? Энэ дээр татсан шүү дээ. Чи энэ дээр. За, 10 2 30 40 50 60 70 80 90 100. А, за. Энийг ийм хүн алах гээд байгаа эдийг ингээ сүүхээ хийсэн барьсан намайг алах гээд байгаа шиг тий. А, энэ нэг ийм шар өнгөтэй юм ямарчлаа. Аа! Хүүх, энэ ямар том юм бэ? Энэ Alibaba-гаас том юм биш. За. Энэ хоёрын хэмжээг хар даа хамгийн энэ том байгаа. За, энэ амсъя. Зүржний амттай. Дотроо нэг юм коконат гэхээс илүү юу амттай байж байна. Аар болж юм шиг. Энэ муухай юм аа. Энийг зааж. Бүү гэдэг хэвчээ. 10-аас 3 оноо. За, одоо энэ гурвыг тоолъё. Абар дэбэр дума яа аавын ширээ дотор байсан хэн шилтэй архийг авч уусан бэ? Тэр хүн яг одоо гарч зайлна уу? 10 20 30 40 50 60 70 80 90 100. Бид нар эд аймар дуртай байсан шүү дээ багадаа. My Little Pony гэдэг. Гүзээлзгэнэ надад. Ээ, энэ аймар муухай нэртэй юм даа. Тань үнэрлэтэй. Тийм. Лала гээд нэг ягаан нэг шүү дээ. Яг тэр шиг амттай. 10-аас 10. Бүр аймар амттай. Яг гүзээлзгэнэгүй амтагдаж байна. Манай нэг ийм гүзээлзгэнэтэй сүүтэй цай байдаг байхгүй, одоо би танд харуулъя заяа. Ийм цай байдаг байхгүй юу? Яг тэр шиг амттай заяа. Ой. Уучлаарай, би нөгөө яачлаа. Газар унагсныгаа түүхгүй бол төв санаандгүй хөлөөрөө хөшиглөх газар унагаачлаа. 10-аас 10. Тэр гоё. За одоо энэ хоёр. Энэ хоёр. Абар тэвэр том аяа аав ширийн дотор байсан хэн шилтэй архийг авч уусан бэ? Тэр хүн яг одоо гарч зайл no 10 20 30 40 50 60 70 80 90 100. Яасан. Энийг харахад нь айгаад юм. Ийм ийм царай мэрийг нар энэ өнөө энэ намайг алаад идэх гээд байгаа юм тий. Жаамгад. Ёстой гоё. Яа, ингээ үнэрлэсэн чинь нүд самар үнэртэж шít. Нэг юм самартай шоколад байдаг штэ, айл майл руу ингэж явхад ингээд Snickers, Snickers яг тэр шиг амттай. Чи үнэртэж. Хэлбэрээс жоохон өөр юм байна. Ийм зөв. Энэ хоёр харьцуулаад үзвэл аймар шал өөр хэлбэртэй. За за. Гоё амттай. Энд 10-аас хэдэн оноо өгөх вэ? Саман дээр ингэ шоколад өрөө хийсэн юм л та. Энд 10-аас 10-аас За за. Энд 10-аас 6. Боломжтой л. Яг вэ. Энэ 5. Энэ үсэ. За. Энэ нэг юм чавсаа нэг юм голын дээр төөрсөн ингэж чавс ингээд гэр бүлийн хайгаал ингээд яваад шиг чавс. Тэгээд явж байхдаа хайш юм нэг юм. Юу амсъя гэж бодсон юм шиг байгаа. Али баба амсъя гэж бодсон юм шиг байгаа юм. Тоглоом. Одоо энийг задлаад. Аймар гоё юм сувч шиг харагдаад байх юм. За, амсъя. Энэ бүр яг молоко шиг амттай юм. Би өөрөө молоконд жоохон дургүй байхгүй юу? Гэхдээ хааяа бол иддэг. Араас 14 оноо. Биш 10-аас бас 6. За, тэгээд ер нь за инээж байгаа юм. Та нарт ер нь ингээд түрүүн миний танилцуулсан одоо айл багнуудад байгаа шүү дээ. Тэд нар ингээд та нарт ямар амтагдчихсан бэ? Амтагдаж та нар бараг идчихэж магадгүй, идэхгүй ч идэж үзсэн ч магадгүй, одоо миний бичлэгийг үзэж байхдаа идчихэж магадгүй за юу. Гэхдээ үнэхээр тасархай. Гэхдээ ялангуяа миний бодлоор хамгийн нэгт гарсан дэлгэж. А бас энэ гоё байсан. Энэ хоёр. Бусад нь жоохон тиймэрхүү л амттай. Энэ долоор мэдээж ойлгомжтой шүү дээ. Гэтэл гоё амттай. За. Лайк болон subscribe дараарай. Баяртай.